Лавдагч та хүнийг хэлж зөвлөө авч үзэж байна. Манай өрөө хөтөлбөр хэлцүүлгээр хөргөлжилж байна гэдэг энэ удаад студид замын сайдын газрын гимтэргээс уршин сэргийлэх хэлцгийн дарга цагдаагийн хурандаа бүхэд за нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаын зөвлөх замын хөдөлгөөний аюулгүй байдлын үндэсний ассоциацийн тэргүүн одоо инх төр нар хөрөлцөн яриад байна. Тэгээд иргэдийн хурлаас өнөөдөр нэгэн тогтоол гаргалаа. Замын хөдөлгөөний ачааллыг бууруулах төлөвлөлийг сарлуулах чиглэлээр тогтоол гаргасантай холбогдуулж үзэгчтэй хамт мэдээлэл өгөхөөр өнөөдрийнхөө нэвтрүүлгийн цагийг зориулж байгаа юм аа гэд үзэгчтэй. Үзэгчтэй хоомноос та хоёртаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд нэвтрүүлгийнхаа эхэнд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга амар сайхнаас авсан тодруулгыг үзэгчтэй хамт хүргэе. Энэ тогтоолын хүрээнд замын хөдөлгөөний ачааллыг бууруулах чиглэлээр яг ямар арга хэмжээ авахар болсон тухай мэдээллийг үзэгчтэй амар сайхан дарганы ярианаас авах болно. Замун ер нь Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах тал дээр иргэдийн хурлын тэргүүлэгч гишүүд ямар байр суурь илэрхийлснийг үзэгчтэй хамт эхлээд хүргэе. Сэтгэн тэмдэглэгээнүүдийг хийж за тэгээд ачааллыг бууруулах уулз уурын төвжирлийг багасгах гэж нэгдүгээр тийм асуул. Хоёрдугаарт орон нутгаас орж иж ачаа бараа тээвэрлж байгаа орон нутгийн автомашинуудыг энэ томоохон захууд болох Нарантуул за өгөөмөрч гэдэг юм уу бусад одоо захуудаас ачаа бараа татаж авахтаа шөнийн 0 цагаас өглөөний 07 цагийн хооронд шанд нь оруулж гаргадаг өөрөөлөх юм бол ажлын цагаар болон өглөө одоо ачаалттай өөр ачаалттай үед заавал одоо орж ирж төгжрөл үүсэхгүй байх нийслэлийн замын хөдөлгөөний ачааллыг нэмэхгүй байх тал дээр нь арга хэмжээ авч за гуравдугаарт бол энэ түгээлт хийдэг автомашинуудыг бас одоо цагийн зохицуулалтанд оруулах ачиж болох асуудлуудыг зохицуулах за тэгээд тэр хүрээнд бол бас шаардлагатай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх за түүнээс гадна бол энэ юунууд дээр аж ахуй нэгжүүдтэйгээ бас хамтарч ажиллаад өөрөөлөх юм бол хил мэдээллийн байгууллагуудтай хамтарч ажиллаж бүх FM радиогоор замын хөдөлгөөний ачааллуудыг мэдээлдэг жолоочудаа автомашин хэрэглэгчдэд жаргалтай мэдээллүүдийн хүргэдэг байх. Улаанбаатар хот өнөөдөр хамгийн бодиттой тулгамж асуудлууд төвжирэл мөн үгүй бүгд бий. Тэгэхээр Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах хэлтэс энэ бүтцийн өөрчлөлтийг шаардлагатай. Энэ бүтэн одоо юм аж байгуулах хэрэгтэй. Тэр энэ Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах нийтийн дээврийн төлөвлөлт гэсдгийг одоо энд бас оруулж байгаа байх. Энийг бүтцтэй болгохыг нийслэлийн засгаараа бас энэ тэмдэглэлээр үүрэг болгомоор байна. Энэ ажлаар бол хотын дарга бас өөрөө ажил санаачлаад явж байгаа. Гэхдээ бас хурд бас дэмжиж явчвал илүү сайн байхаа гэж бодож байна. За мөн энэ дээр одоо бид нар бас нийтийн дээврийн парк шинжилтийг хийх ажлыг одоо эрчимтэй явуулах ажлыг бас үүргэх ёстой. За мөн одоо энэ жолооч нарыг энэ соён гэгээрүүлэх хөдөлгөөнд соёлтой оролцох талаар энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр иргэдийн нийтийн хурал засгийн засгийн хамгийн хэвлэл мэдээллийн албадууд маш сайн сурчлага юм байна. Тэгэхгүй болохоор одоо ерөөсөө өөрсдөө дүрм зөрчдөг бие биендээ хөдөлгөөнд цаад учруулаад төгжирдэг асуудал бол маш их. Үндсэндээ дүрм зөрчиж төгжирэл үүсгэж байгаа асуудал бол маш их байна. Та бидний хамгийн одоо ойрын жишээ энэ засаг даргын тамгын зэрэг урдлын одоо олон банкаар орж иргэд ороод ирэхэд тэд ачигч цагдаа хоёр байж үү төгжирдэг. Тэр хоёр байх болоод ирэхэрэл бөөнд төгжээ. Тэгэхээр энэ бол юу гэж юм хэрэг нэгдүгээр хяналт зүйл байна, хоёрдугаар зохион байгуулалт муу байна л гэсэн. Тэгэхээр энийг одоо зохион байгуулах ажлыг бас энд оруулж өгсөн байна. Зохицуулын зөрчил хариуцлага хүлээлг үүргэхийн олон нийтийн цагдааг ажилуулахыг гэмтэргээс урсан зэрэглэх тухай болон тухай хууль болон бус хууль тоомжтойг ажилуулахыг ажилуулах ажлыг зохион байгуулах гэдэг. Энэ их маш зүйтэй ажил орсон байна. Энэ дээр бол одоо бас баяртай байна гэж хэлье. За ер нь бол одоо энэ төвжирлийг бууруулах ажил бол цогц ажил юм. Ганц нэг одоо тэмдэглэгээ замын хөдөлгөөний чиглэл өөрчлөлт ингээд явчих асуудал бишээ. Тийм учраас миний хоёр дахь дараагийн санал бол иргэдийн хурал за цэцэргийн захирамжаар байгуулсан төвжирлийг бууруулах ажлын хэсэг нийлээд төвжирлийг бууруулах дэд хөтөлбөрийг боловсруулж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд 7 сарын одоо нэгний дотор боловсруулад одоо өргөн барих асуудлыг бүр иргэдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор үүрэг болгож өгмөр байна. Ер нь ерөнхий уулын сургуулиудыг автобустай болгож байгаа нь хэцүү байгаа. Ялангуяа нь хувийн сургуулиудыг зайлшгүй автобустай болгохыг шахах энэ тал дээр анхаарч ажиллах нь нэгдүгээр.
хоёрдугаард энэ байр хооронд янз бүрийн хашаа барьсан байдаг. Энэ хашаануудыг буулгаад хүн болон машин дотор зориулсан замыг хийх хэрэгтэй. Ялангуяа явган хүн явхад их хүндрэлтэй болсон. Бүтэн хороолыг тойрж ийж зам руу ордог. Тойрж явсараа байгаад нэг юм замтай нийлдэг. Хашаа гатгаад өөр өөртөө дур мэдлэр хашаа гатсан байдлыг зогсоох хэрэгтэй. За үүнтэй холбоотой хэлэхэд ерөнхий улсын сургуулийн сурагчдад замын хөдөлгөөн зүйлээр сурвалд ордог баймаар тодорхой хугацаанд. Сард нэг удаач байдсан юм уу? 7 хоног нэг удаач байдсан. Ямар болцоод байд. Энийг суулгаад өгөх юм бол хүүхдүүд сургууль дээр үдсэн юм очоод эцэгтэй хэлнэ. Замын ингэж гацаа гард юм биш аав ээж. Машин ингэж явах хэрэгтэй юм биш. Суудлын дээр ингэж суух хэрэгтэй юм байна. Хамгийн наасан хүүхдээ тэмүүлээс эхлээд эцэгчүүдэд алдаа их байна. Замын гарц тэмдгэр гардгүй эсвэл хүүхдээ буруу сургаж хүмүүжүүлж байна. Энэ хүмүүжлийн соёл гэгэрлийн ажил руу бол нэлээд анхаармаар байна. За тэгэхээр иргэдийн хурлын тогтоол гарснаар Улаанбаатар хотын автозамын төвлөрлөгийг бууруулах чиглэлээр нэлээд олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр олсон тухайн мэдээллийг үзэгчдэд дөнгөцөө авсан байх гэж найдаж байна. За ямар ч байсан эхний ээлжинд бол энэ гол гол уулзрууд дээр yellow box буюу тэр нөгөө хэрэс татсан шар зураасыг одоо байршуулах юм байна. За зарим үеийн тэмдэглэгийг хүчингү болгох юм байна. Авто зогсоолын одоо ашиглалтыг сайжруулах юм байна. Хяналтыг нь одоо бас чангадах юм байна. За дээрэс нь өдрийн цагаар нь ачааны тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хязгаарлах юм байна гэдгийг гих мэтчлэн олон арга хэмжээг ингээд авч хэрэгжүүлэх гэж байна. Тэгээ энэ бүгдийг мэдээж нарийн сайн судалж ижил одоо хий гэдэг дээр тогтож өнөөдөр шийдвэр гаргаж байхаа гэж бодож байна. Тэгэхгүй бол одоо магадгүй сэтгэл хөдлөлөөр хийсэн аливаа ажил одоо нуран унжаасан туршлага бол хангалттай биш үү. Тэгэхээр энэ бүх арга хэмжээг ингээд нэгэн зэрэг авч хэрэгжүүлснээр замын хөдөлгөөний ачаалал ер нь хэр буурнаа гэж тооцож байгаа юм. Энэ арга хэмжээнүүдийг авснаар замын хөдөлгөөний ачааллууд Улаанбаатар хотын тодорхой зэгүүдэд. За энэсээ улбалаад орчинд одоо тодорхой тойрогт замын хөдөлгөөний ачааллууд эрс буураа явчихна. Замын хөдөлгөөний ачаалл чинь өөрөө нэг газар ямар нэгэн саатал төвжрэл эрчим сулрангууд бусад урсгал чиглэл зам руугаа ингээд шууд нөлөөлөлт явчихдаг ийм асуудал гэж байгаа. Тэгэхээр Нарантуул захыг жишээ нь аваад үзье л дээ. Нарантуул зах ажилдгүй өдр хот тэр дотроо Баянзүрх дүүрэг зүүн талын чиглэл рүү хөдөлгөөний эрчим болвол нэмэгдээ явчихдаг. Өөрөөр хэлбэл зам сэрэг болоод гэдэг л дээ. Тэгэхээр өнөөдрийн энэ тогтоолын төслийн хилцүүлэг энэ танилцуулга дээр бол үндсэндээ бүгд энэ тогтоолын одоо энэ зүйл заалтууд судалгаатай. Хамгийн багадаа 3-5 жилийн хугацаанд хийсэн судалгаа. Дандаа харьцуулсан судалгаа. Хийсэн байх судалгаа. Авцамын хөдөлгөөний аюулгүй байдал яс ицээс хийсэн. А тэгээд судалгаа хийгээд тодорхой хэмжээний тоон үзүүлэлт юм уу нэг дүгнэлт гарна шүү дээ. Тэнгүүд манай орны нөхцөл байдал энэ бодит гарч энэ судалгааны дүн нь бусад орнууд дээр яаж ажиглагдаж байна? Энийг хийсэн улс орнууд эннийхээ үр дүнд ямар шоу байдалтай байна гэсэн. Жишээлбэл бид нар сүүлийн 3 жил 15 гаруй улсаар явж яг энэ чиглэлийн харьцуулсан дүнэлтүүд бид нар гаргасан л даа. Жишээлбэл одоо энэ тогтоолын төсөлд шар дөрвөлжингийн хэрэгжүүлэх яа гэсэн ийм санал явагдсан гарна. Тэгээ шар дөрвөлжин гэдэг нь нөгөө yellow box гэдэг Орсууд бол Бафлиница гэж нэрлэдэг тийм. Энэ нь болохоор юу гэхээр бид нар чи уулзурлууд, жолооч нар уулзурлуу орчоод тэнгүүдэ гэрлээ зөрчөөд ингээд чихэд идэг, чихэд идэг тийм. Тэрэнд хүлээлэх хариуцлага бараг байхгүй. А цагдаа нар тэнд зогцвол тэр болгоныг ингээд арга хэмжээ авах гэхээр хүн хүчний хүрэлцээ боломж байхгүй. Тэгээд гараад дохой зогцуулаад хэлдэг. Тэрийг бусад хооронд яаж зогцуулсан гэхээр энэ шар дөрвөлжингээр шар дөрвөлжингээ татаад өгчин камер тавьчин хяналтаа хийчин гэрлэн төхөн дээр нь хэрвээ энэ рүү орох юм бол та $40 төгрөгөөр торгуулна гэсэн анхааруулгын тавьад өгчин машин нэвтрлээ хэрвээ машины ар хэсэг бөхсөн хэсэг нь шар дөрвөлжин дээр үлдэх юм бол торгуул хамрын шар дөрвөлжин дээр мордож гарах юм бол торгуул энийг хэрэгжүүлснээрээ уулзвар дээрх төгжрөл 90% буурна. Төгжрөл байхгүй болно гэсэн. 10% нь юу юм бэ гэд хүмүүс гайхаж магадгүй. Тэгэхээр энэ бол магадгүй жолоочны дагуулчгүй өчн зүйлүүд гэдэг. Жишээл зам тээврийн ослт гаргачихдаг тийм мөргөлдчихдэг. Эсвэл техникийн саатлаар зогсчихдаг.
дугаан хагараад юм эсвэл дугаан салж байна. Техникийн нэг ямар нэгэн шалтгаанаар унтраад эсвэл босод жолоочдын эрүүл мэнд ч гэдэг юм уу те. Энэ тохиолдлууд дээр цөөн тоогоор нэг 10% нь ийм байдлаар зогсхийг бол уучлалж харж үзэх юм боломжтой. Тэгээд уулзвар хүртэл ачаалал нэмэгдээ явчихна. Энэ чинь нөгөө дүрм зөрчөөд орж байгаа хэдий боловч энэ чинь нөгөө нэвтэрж байгаа автомашинуудын бие биенийг ингэж одоо урд дуурн дайрч ороод хэрвэлтэй уралтай ч гэсэн хөдөлгөө үргэлжлээд байгаа учраас тэрнээс арагшаа ингэж сунж тогтсон хөдөлгөөн байна шүү дээ. Одоо тунж гарч байгаа хөдөлгөөн. Энэ 0.5%-аар нэмэгдэх юм магадaltaй гэж үзэж байгаа. Магадaltaй гэж үзэж байгаа. Тэгээд энийг ингээд анкетын аргаар иргэдээ судалгаа авсан л да. Анкетын аргаар иргэдээ судалгаа авлаа замын хөдөлгөөнд мөн сошиал дээр иргэдээс ингээд судалгаа авахад нийт хүч судалгаанд оролцсон иргэд 85% нь энийг дэмжиж байгаа. Тэгэхээр энэ бол ямар ч улс юу жолооч энийг хийчлэхэд алга ташаал баярлах ийм асуудал байна. Нэг зөвхөн энэ шард төрүүлжингийн тухай юм. Энгийнээр бол уулзрын тэр нэвтрүүлэх чадварыг хангаж өгсөн л одоо хяналтын нэг зохицуулт болох гэдэг нь чөлөөтэй зогсох газар тий. Одоо манай жолооч нар чи юу гэдэг нь Монгол Улсын замын хөдөлгөөний 12-ийн 2 моёр гэсэн 8-6 гэсэн зохицуултуудаа уулзвар дээр нэг сая биелэлж өгөхгүй шин. Тэр дөрмийнхэн залтыг мэдэхгүй юм чинь тэр дөрмийн залт нь юутай холбоотой юм бэ гэхээр тэр уулзврыг одоо төргөн шуурхаа нэвтрүүлэхэд зориулагдсан чиглэгдсэн юм зохицуултууд байгаа байхгүй. А тэгвэл бусад орны төстөөс одоо эдгээр хүмүүсийн хийсэн тодлоонаас ингээ хараад үзэхээр тэр орчинд тэр жолооч одоо тэр их үүргээс мэдчих хэвээр гэдэг хил хязгаар нь цаагад өгч байгаа. За энэ тийм юм аслаа тий. За эн чинь бол одоо өндөр зам сордсон тэмдэглэлүүд зэрэг саад болох учраас би энэ одоо нөгөө хэсэг рүү хил рүү орох юм бол одоо ямар нэгэн арга хэмжээ авахул гэдэг энэ хил хязгаарыг тогтоох гэж байна. Тэгэхээр одоо бид нарт ямар нэгэн хил хязгаар байхгүй шин. Тийм учраас нөгөө 12-ийн 2-оо мэдхгүй юм чинь овж ороод ингээд бусад замаас ирсэн тэмдэглэл хөдөлгөн саад болоод нөгөө механик төвчр саадлж уулзвар дээр үсэж шин. Тэгэхээр сая энэ манай нэгтэр дараа хийж байгаа сав сонслоо шин. 90% бууруулсан. Маш их төвлөлттэй хийж шин. Тэгэхээр энд дэмх инх зурмал бий бол. Тэгэхээр нөгөө энэ төвчрлээс үүсдэг замтын хөдөлгөөн хост хэргийн тооч гэсэн дагаад тодорхой хэвээр буурна гэж ингэж таарч. Одоо энэ ихтэй энэ бараг харагдахгүй болоо харагдах болоо гэж бодож байна. Энэ нөгөө шар дөрүүлж байна энэ гэж байна. А шар дөрүүлжэнгүү орчин энэ гэж байна. Тэгээ сая бүхэл дараа ярьлаа л да. Юу замын хөдөлгөөний дүрмийн 12-ийн 2 гэд. Тэгэхээр энэ дээр юу гэж бичсэн байдг вэ гэхээр хүнлэн замын тээврийг гэсэн саад учруулахаар бол уулзварлоо орохыг хориглоно гэсэн заалт ид. Энэ нөгөө жолооны курс төгссөн та нар ч гэсэн ингэж явжгаад тэр бүр энийгээ сандгүй. Ямар ч юм орж болохгүй гэдгийг л мэднэ тий. Тэгэхээр энэ хуйланда энэ шард дөрүүлжэн бол нийцж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл энэ хуулийн заалтыг л тэн дээр ингээд тодорхой харуулад өгсөн тий. Яг ингээд хөдөлгөөнд оролцох бол нүдэнд нь торгуулна гэж байна. А энэ рүү орох юм бол би торгуулна гэдэг нь бүгд илт харагдаж байгаа. Жолооч нарт өөрсдөнд нь хэрэгтэй. Энэ шар зураасыг бол байршуулахад бол эргэцүү орчинд бол бэлэн байгаа юм байна шүү дээ. Хууль нь бол тэр хүний зөрчил нь бол одоо хариуцлах тэр хуулийн зүйл заалтаар бол бэлэн байгаа учраас шууд одоо хэрэгжүүлээд явуулахад ямар нэгэн дүрм журмын өөрчлөлт оруулахгүй л одоо нэг юм байна. Нэг юм байгаа юм. Орох хэвээр болж таарж байгаа хэрэг тийм. Энэ одоогор бол Монгол улсын энэ юу байгаа? Саяны зүйл заалтыг хэллээ шүү дээ. А тэгээд энэ нь болохоор нөгөө стандартанд орсон байх хэвээр тэмдгийн стандарт дотор стандартчлал хэмжилтэн төвдэр нөгөө юу техникийн хороо гэж байдаг шүү. Тэрнгээр ороод энэ энийг тэмдэглэлийн игнэ шатлалд оруулал явчих. Тэгэл ямар ч асуудал. Тэгээд ер нь уучлах болж байгаа хөлөөдөөрөө энэ засаг дарагд мал эрхэн үеж идэг. Бас энэ хөдөлгөөний зохион байгуулалт ирэхдээ тавдугтай очирчлуулах замт ир ослоор үрсэн сэргийлэх чиглэлээр арилжлах хэмжээ зохион байгуулалт нэг. Тэр үргийнхэн давууч гэсэн одоо энэ албуудах агентлагууд үүрэг өгөөд стандартлалд оруулаад тэгээ ундаа одоо хөдөлгөөний дүрмлэг энэ чинь тогтоолор ба нэмэлтэрч гэсэн оруулаад ингэж явуулчих болно шин. Тэгээ хамгийн гол нь одоо энэ дээр манай иргэд мань өөрсдийнх нь ухамсарт өвөл ажиллагаа маш чухал. Маш чухал байхгүй. Тэрнээс одоо ингэж одоо осол ингэж одоо энэ ихний хэлж нэгээр тавигдах заавал камер байж ах хэрэгтэй бол таарна тий. За хэрвээ камер байхгүй бол тэрийг бид нэр анханаас нь тавиад хэрэгжүүлэх тул бас цагдаагийн нөөц өч шаардлагатай л болчих. Тэгэхээр бид нар одоо манай цагдаа нар маань энэ байж байгаа 500,000 төгрөгслэр ямар байгаа вэ? Тэгэхээр зайлшгүй манай хүн хүчийг бас нэмэгдүүлчтэй. Эсвэл одоо энэ шилхэний дэвшлийн техникийн технологийн энэ дээр давхар яг зэрэгцүүлөө явуулах бол үр дүн бол нэлээд одоо бас саяны 90% төгж очих болоод ингэж харж байна. Тэгэхээр бүгд энэ тогтоолд дурдсан байгаа зохицуултууд өнөөгийн нөхцөл байдлыг яг нүдэд олж чадчих байгаа юм. Яг үнэтэй болж чадчаа гэж ингэж харж байна. Бид нар ч ер нь одоо энэ албанд ингээд
баг цаа итэр залуунаас хамтаа явцсан юм хүмүүс. Тэгээд олон орны туслуудыг бас хардаг. Гэхдээ бас нэг өвөрөгд байгаа хүмүүсээ бид нар хардаг шүү. Хаавсан тэр техникийн нөгөө юу мөн замын нөхцөл байдал ингээд хөгжөө те. Техник өндөр хөгжсөн оноотой биш. Ингээд өөрсдийнхөө нэг багцаа оноотыг ингээд харахад яг ийм хэч одоо чиглэлээр ингээд зохицуулсан юм байгаад. Тэгээ бас нэг юм дээрээс нэм хэлчихэд бас ингээд сүүлийн үеийн дөрөн замын уулзалтаас олсоор татгалзаад эхэлсэн. Одоо зөвхөн галцаа донд нь тавиал энийг бүгдийн тойрог хөдөлгөөнө гэж оруулчих гэдэг. Тойрог хөдөлгөөнө дав хэрэгтэй болгож эхэлж байна. Энд төрөөс Монгол улсад одоо тохиолдож байгаа энэ юу биш шүү дээ. Дэлхийн нийтлийн автомашин жилт чинь энэ дэлхийн нийтийн одоо судлаачдын тий нэг санааг зовоосан асуудал болоод байгаа байхгүй. Ямар л иргэдийг 50 тухтай нөхцөлд орчуулах боломж байна. Тэр болгон л одоо энэ судлаачдын хүмүүсийг ингэж оруулж ийн л та. Тэгэхээр манай иргэдийн өөрсдийн маань ухамсарт үйл ажиллагаа энд маш чухал. Асад орнд бол одоо олон жил энийг яваад ирсэн орнуудад бол нөгөө та би тагийн хэрчим яриад байгаа шүү дээ. Энэ бол манайхан дээр одоохонд их зүүн зорцуулах байхгүй учраас та би тагийнхан зарчмаар өвж байгаа асуудал үүсээд нөгөө мөргөд нь бид нар яриад нь шүү дээ зам тээр өсөл гэдэг. Тэгэх юм бол зохицуулах боломжгүй болчиход байгаа юм. А тэгэхээр одоо тэр яатсан орнуудад бол энэ хөгжсөн орнуудад бол энэ нь бол зөвлөмжөөр л явж байгаа. Ийм л байдгий шүү. Тэгээ одоохон манайхан бол яг төрүүчийн тэмдэглэлийн эрсдэл нөгөө 12-2 гээд яриад нь шүү дээ. Тэр чинь хүндлэн замаас ордсон тэмдэглэлийн эрсдэл өгдөөс хаалтлахаар төвчрөл үүсв байхгүй. Тэр лөө орох гээд ингээд байж байгаа хөт энэ чинь дөрөн замын уулзвар төр үүсчихэж байгаа нөхцөл шүү дээ. Тэгвэл энэний гэрэл нь асцсан байхад за би тэрийгээ бийлүүлчихээ гээд орохгүй байхад дараагийн энэ уулзвар төр ирсэн жолооч за энэ орохгүй байсан шүү. Энийг би эхэлж оруулчаад миний гэрэл ассан ч гэсэн явахгүй байх. Гэхдээ энэ л зөвлөмж юм байгаа. Ер нь бол одоо бол манай дээр энэ нь бол өчгөө энэ зөксөн байл артлийнхэн жолооч дуудах байгаад бууж ирээд барилцж явна. За энэ ингээд зогслохэд энтлийн жолооч гэрэлн асгад тэрийг ирсэн байсан гэж хүндүүл хүндэтгэ. За энэ вайфлийн цагаад байгаа бид нарын энэ нөгөө шат хүмүүс маань энэ ч гэсэн албаатай. Ер нь бол тийм. Тэгэхээр манай ихэдийн өөрсдөө хөлгөнд олцчихдээ маань сахилга савлаас энэ бас маш хөндөр хөвөр хамаарна. Тэгэхээр энэ зам хөдөлгөөний ачааллыг бууруулах арга хэмжээ авахдаа зарим нэг хязгаарлалтыг зайлшгүй байдлыг улмаас хийж байгаа шүү дээ. Гэхдээ тэр олон нийт зарим талаараа шүүмжилдэг. Бататура бүрэн төлчөөд байгаа чи яагаад ингэж тэр хэрэгслээ бид нар бүрэн дүрээ ашиглах болохгүй байгаа юм бэ гэх мэтчлэнгэр. Өнөөдрийн тогтоол жишээлбэл одоо энэ өдрийн цагаар ачааны тэмдэглэлийн хэрэгслийн хөдөлгөөнийг хязгаарлах юм одоо бас чиглэл ороод ирчлээ л дээ. Тэгэхээр одоо өдрийн цагаар энэ автомобилийн хэрэгслүүд хөдөлгөөнд оролцох боломжгүй болж байна. Болох нэ гэж юм ойлгож болох уу? Ингэж ойлгох хэрэгтэй. Одоо энэ тогтоол шийдвэрүүд ер нь төгжрдлийг багасгах чиглэлээр бид нар ихэнхдээ нөгөө хориглосон хэмжээд хэрэгцээ актууд гаргаад байдаг. Одоо өөрөө ч гэсэн хэлж штэ хориглох юм байна ачааны машинуудыг хориглох юм байна гэдэг. Тэгэхээр тийм биш юм. А тодорхой хэмжээний хязгаарлалт хийгээд аль болохоор иргэдийн эрх ашигыг хөндөхгүйгээр зөвлөн юм менежментийн аргаар зохион байгуулах ийм зүйлүүд энэ дээр орсон байж байгаа. Иргэд тэр нь тэр жолооч нартай ашигтай. Яагаад? Одоо би энэ дээр худалдаа үйлчлэгээний газруудаар газрууд ачаа бараа хүргэх нөгөө төгөөлтийн үйлчлэгээний талаар ярих гэж байна л да. Энийг иргэдийн эд хөдөлгөөний цагаар буюу өдрийн цагаар явал юу болио. Энийг ажлын бус цагаар хөдөлгөөн сийрсний дараа 23 цагаас 06 цагийн хооронд энэ төгөөлтийн үйлчлэгээнүүдийг хийе гэж. Энийг хийхэд ямар судалгаа байдгүй гэхээр энэний одоо энэ талаар ямар судалгаа байдгүй гэхээр өдрийн цагаар явж байгаа автомашины 5% нь нөгөө төгөөлтийн машинууд. Өглөө одоо 8 цагаас 11 цагийн хооронд судлаад үзэхэд 5% нь явж байгаа. Нийт хөдөлгөөнд оролцож байгаа машины 5% нь төгөөлтийн машин. Тэгэхээр 11-ээс 15 цаг болоод эхлэнгүүд энэ тоо 7 болж өсдөг юм. 7 болж өсдөг юм. Иймэрхүү байдлаар ингээ өсөе юм. Бараа ачиж болгож байгаа автомашины тухайн орчныхаа хөдөлгөөний эрчмийг 35%-аар сааруулдаг. Өөрөөр хэлбэл нэгдүгээр игнэн зогссон ингээ том машинууд байж штэ. Эдгээр чинь нөгөө одоо энэ ингээ харагдаж байгаа автобусны буудлууд дээр тий энэ харагдах уу? Автобусны буудлууд дээр ингээ нөгөө ундаа юмнуудаа буулгаад бараагаа ингээ тарааж байгаа ийм зүйл харагдаж байна. Энэ түгээмэл байдаг шүү дээ. Маш түгээмэл. Энэ чинь нөгөө тэр орчныхаа хөдөлгөөний эрчмийг 35%-аар бууруулна гэдээ би саяны тоо хэлээд байгаа байхгүй. А өнөөдрийн байдлаар түгээлтэнд явж байгаа автомашины та 20 мянгад хүрээд байна гэсэн ийм судалгаа байдаг. 20 мянга. Энэ бол Улаанбаатар хотод өнгөрсөн жил 511 мянган машин бүртгэгдсэн тийм. Тэгэхээр 20 мянга гэдэг нь нөгөө том жижиг нэг жижигхэн төвц мухлагдчих юм уу хуваарэ боорц хийгээд түгээд гээд бүгд ингэ орчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ автомашинуудыг хэрвээ шүний цагаар юм уу эсвэл хөдөлгөөн эхлэхээс өмнө явуулах юм бол хөдөлгөөн эхлэхээс өмнө явуулах юм бол замын хөдөлгөөний одоо хитих ачаал 12%-аар буурна гэсэн юм гадлаа. За энэ
ингээд хориглонгод одоо ингээд сонсож байгаа хүмүүс аа хэвээ бид нар дахиад хязгаарлалаа бид нар ч ер нь яах ер нь эрхчлөө байна уу энэ төр гэдэг хүмүүс яадаг л та аа бид нар бүгдийн одоо юу бодож юу сэтгэж байгааг бид нар ч мэдэн шүү дээ. Тэгэхээр энэ машинуудад юу маш тийм хэрэгцээтэй зүйлүүд эрэг одоо ашигтай зүйлүүд маш их байна. Юу нэгдүгээр дугаар хязгаарлалт орохгүй машин ашиглалт яваад байна. Аж ахуй нэгж компаниуд нөгөө нэг өдрөн зогсоодөг байсан машинуудаа бүгд ажиллуулж эхэлнэ. Энэ машинууд өдрийн цагаар нөгөө төвжрэлд ороод бензин, тос, илэгдэл, хоргодол, жолооч, ядарны физиологийн үед те гих мэтлийн ийм сүрэг дагуурууд бүгд тэглэгдэн асуудал байхгүй бол. Ямар ч асуудал болно. А тэгээ ярангууд хүмүүс тэр дэлгүүрээс ингээ бараа хүлээж авч байгаа дахиад нэг орон тооч гэдэг юм уу те. Энийг зүгээр л тэр дотооддоо зохион байгуулахад ийм асуудал байхгүй. А эрг үр дүн нь бол сэний хитээр оруулаад. Ер нь бусад орнд бол манай хоёр том хөрш гэсэн ийм л зохион байгуулалт аль үж орсон шүү дээ. Одоо нөгөө түгээлтийн машинууд болон одоо орон нутгаас орж байгаа том уурын авто нөгөө одоо том тараасан зүйл шүү дээ. Тэд нар ч бүгд одоо 22 цагаас өмнө Москва хот руу ордгоо. Бээжин хот руу бол бас 22 цагаас хойш орох юм хэрэгтэй болчтой тийм ээ. Одоо бид нар бас Бээжингээр янз янзаар явж үзсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө ингээд машины цугаач ингээд хэдэн километр үргэлжлүүлсэн байж байгаа шүү дээ. Тэд нар ч нь ёлоо нөгөө Бээжинд орох цаг хэрэгтэй байж байгаа. Ийм зөвхөн байгуултуудыг бол манай хоёр хөшөөс хавуулаад бусад орнууд хийгээд эхэлсэн. Энэ бол нөгөө томоохон одоо магистрал хотуудад бол бүгдээр одоо ийм юм шилжээд байгаа. Энэ нөгөө дотор байгаа иргэдийн талхтаар зарчуулах нөхцөл тийм. Хамгийн гол нь одоо энэ нөхдүүдийн тэр бусад одоо игнэн зөгчөөд ингээд эвдэр зөксөөд ч юм уу юмаа боолгож зөксөөд ингээд зөксөөд байгаа энийг тойрон гарах үйлдэл хийгээд үүнээс болоод зам тээврийн хөсөл гараад нөгөө төгжрч мэн үүсээ тийм. Ингээд иргэд мэн ингээд олонхын ирэх шиг цөөнхөр ингээд одоо бас нэг юм чөчгтөөд байдаг нөхцөлөд байна л та. Тэр энэ болгоныг бас энэ судалгаан дээр үнслэж ингэж харуулсан байгаа байх гэж байна. За энэ дээр бас Нарантуул Барс Шонхор хаар хөр ингээд нэг том том худалдааны төвд нь штэ захгүй. Энд хөдөлгөөн юу бараа ачаа тээвэр зөөж байгаа том орын автомашинуудын хөдөлгөөнийг мөн ажлын бус цагаар хийхээр зохион байгуулж байгаа. Жишээлбэл энэ дээр зарим том захуд дээр 600 орчим очооны том орын автомашин тоологдсон байгаа юм л да. Тэгээд ингээд зүгээр хэлбэлцлийн аваад үзэхэд 45-аас 50-ийн хооронд өдөртөө өөрчлөгдөж байгаа гэдэг. Хөдөө орнуудаас баяр ясалулж гэдэг юм уу, эсвэл энгийн өдрүүдч гэдэг юм уу, эсвэл цагаагаар юм байдал үлрэлээс шалтгаалаад автомашин тоо үзүүлэлт нь өөр гэж байгаа. Энэ бараа таталт хүргэлт хийж байгаа том захуудын. За тэгэнгүүт энэ дээр жолооч нарын дунд судалгаа авсан байж байгаа юм. Тэгэхээр жолооч нарын 40% төгжрэлд бензин шатахын цаг өрөхгүй байхын таатай гэсэн хариулт өгөөд байгаа юм л да. Жолооч төлөлт дээр саяны зохицуулалт дээр энэ юун дээр зогсож байгаа. Тэгэнгүүт 30% нь шөнийн цагаар ажиллах сонирхолгүй. Өдрийн цагаараа л ингээл зохицуулалтэд байсан дээр гэсэн. Зүгээр энэ бол анкета аргаар авсан судалгаа гэж байгаа. Үүндээ бол энийг том орын автомашинуудыг ажлын бус цагаар хөдөлгөөнд оролцуулчих юм бол тухайн захын орчимд хөдөлгөө 15% сэрнэ. Төвжрэл багсна гэсэн ийм статистик үү. Энэ тогтоолд орж байгаа энэ зүйл заалтууд бол бүгд судалгаан дээр тулгуурласан юм аа. Тэгэж би түрүүнд хэлсэн шүү дээ. Аа тэгээд цаашаа би танилцуул явуучгүй юу? Тэгтэг. Тэгэд энэ сонирхолтой энэ бүх хат орондоо бид нар бас энийг ярилцж байгаад ийм зүйлийг оруулсан юм л да. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа бүх одоо бид нар ч нэг замын төвжрлийн талаар өөрсдөө мэдээлэл авах тийм боломж айгүй хомс. Жишээлбэл UB traffic гэдэг application байгаа. За өөр application байхгүй. Зогсоолын application бүр байхгүй, сурагч байхгүй. Бас зогсоолын application нэг зогсоолын мэдээлэл авч явах. Аа мөн энэ замын хөдөлгөөний мэдээллийг яг иргэдэд түгээж явах зорилттой үүргээр за юу чиглэлээр FM бүх FM радионы Улаанбаатар хотод чинь 30 гаруй FM радио байдаг юм байна. Тэгэхээр ингээд судалгааны завд учраас чинь ерөөсө 2-3 нь замын хөдөлгөөний талаарх мэдээлэл өгдөг байж байгаа. Одоо би мэдчихэе. Бидний мэдчихэе 96.3 бай, 105 бай. 105, 99.3 бай. Тэ? 88.8. Энэ гингор радио энэ тэ. Дандаа жолооч нар зөвсөр радио. Бусд нь байхгүй. Тэнгүүд ингээд цаашаа ингээд энэ асуудлыг ингээд сонирхоод үзсэн жолооч нарын 85% нь аль нэг радиог сонсдог талар юу хариулт өгсөн байж байгаа. Тэгтээ тэр нь бол замын хөдөлгөөний мэдээлэл явдггүй. 335 жолооч санал асуулга авахад 294 нь сонсдог долгионороо төвжрлийн талаар мэдээлэл авдаг гэсэн юм байна.
Тэгэхээр бүх FM радионуудыг замын хөдөлгөөний нөхцөл байдлын талаар мэдээлэл өгч явах юм. Яг тэгвэл жолооч нарын талаас илүү өвн FM радио сонсч явж идэл тээ. Тэгэхээр энийг хийчих юм бол бид нар мэдээлэлээ одоо аппликейшн гэж ярьж штэ GPS гэж ярьдаг тээ. Тэр гарахаас өмнө энэ асуудлаар хөдөлгөөн тодорхой хэмжээгээр сийрнэ. Энэ дээр бол төдөөгөр буурна гэсэн судалгаа их боломжгүй. Тэгэхээр бид нар хүмүүс сонсох уу сонсохгүй юу гэдэг дээр явцын дунд судалгаа юм. А гэхдээ энэ бол эерэг үзүүл гарна. Тэгэхээр мэдээлэл хүртээмжтэй байх нь бол чухал л хамгийн чухал. Хэвлэл мэдээллийн та нар аягүй сайн мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо зөвхөн ойрхны жишээ байгаа шүү дээ. Төв замууд дээр нөгөө замын хөдөлгөөний ачааллыг нэг мэдээллийн самбар байсан дээр электрон самбар. Тэрээ харж байгаад аа за нөгөө нэг улаан шар гал нэг гэрэл асдаг. Тэрээ харж байгаад бас нэг жолооч замаа сонгож явдаг гэсэн шүү дээ. Одоо харин ажиллахаа болсон шиг л. Энэ бол бас яг одоо дахиад нөгөө гадаад орны төлөвлөгөө хийж байгаа л дээ. Яг аюул сайн нөлөөлж шүү дээ. Одоо шинэ бид нар Байкальский дүүргээс Шереметьево гээд нөгөө манайч F дээр нүдэг шүү дээ Монголын. Тийш явахад бол энэ FM-ийн мэдээлэл, тэгэж FS-ийн мэдээллийг баян сонсдог. Авторадио Московский. Авторадио Московский FM, Авторадио 96 оноо ууч байна шүү дээ. Тэр их. А тэгээд сонгоо явуучих юм боломжтой. А тэн дээр бол бүр ингэж наривчилж өгдөг. За та одоо энэ Вайковскигаас гараад 23.7 км газар Шереметьево ороход 2 цаг явах нэ. Ягаад гэвэл 3 дахь кальцион дээр ослогарсан байна. А тэгэхээр яа гэхэд бид нэг тойр явчихдаг. Тэгэхээр манай иргэд бол энийг бас сонгоод ингээд тойроод явчих боломж. А тэр нөгөө тэр нэг томоохон нөгөө самбарнууд байдаг шүү дээ нөгөө ачааллын. Тэднийг бол ер нь сонголттой замын эхэндээ байдал бол маш их үүтэй. За одоо манайх бол энэ замын хөдөлгөөний удирдлагын төвтэй хамтарч ажилладаг. Тэгээ өглөөд ажил эхлэх цагаар, оройд ажил тарах цагаар эфирээр ямарч байсан замын хөдөлгөөний нөхцөл байдал яг одоо ямар байна вэ гэдгийг шууд үзүүлдэг. Тогтсон үзэгчтэй болцсон. Нэг 5-10 минут хоцроод нөгөө явахлаар зэрэг үзэгчд уцтаад тэгэл. Нөгөө мэдээлэл өгөөч би гэрээсээ гарах гэж байна. Ажилласаа гарах гэдэг юм зам агуулд үзэрлэлтэй байна гэх. Тэгэхээр нөгөө замын хөдөлгөөнд оролцож байгаа ялангуяа жолоочд тэр хөдөлгөөний тухай мэдээлэл маш хэрэгтэй. Маш их хэрэгтэй. Одоо тэгээ энэ зохицуулууд дээр хоёр нэг анхаарал татсан юм байна. Нэг нь тэр хөдөлгөөний эрчим багтай замын 1-р игнийг авц зогсоол хэлбэрээр ашиглах гэдэг. Тэгээ одоо бид нар ч нэг зам дээр багтлцаж ядчихэж яагаад замаа дахиад зогсоол болох гэж байна. А хоёрдугаарт энэ зогсоолын ашиглалтыг сайжруулна гэдэг. Яаж сайжруулах вэ? Тийм боломж одоо бидэрт байна уу? За одоо би яг тэрэнд хариулах гэдэг энд харж ин л нэг энэ тэндээс нэг асуучихсан болохоор за энэ хэж энэ зарим нэг гэж байгаа. 1-р игнэг гэсэн юм ш. Зарим нэг 1-р игнэг зогсоол болгоо ашиглах. Бусдын хөдөлгөөн саад болохгүй ашиглагдах нь баг 1-р игнэг төлбөртэй зогсоол болох ажлыг зохион байгуулах шаардлагатай. Өнөөдрийн байдлаар хотын төвсөлд 1-р игнэг зогсоолын зорилтоор ашиглагч болох 22 хэсэг байгаа. 1000 орчим машиныг зогсоох юм боломжтой байж байгаа. Энэ юу хэлээд байна гэхээр бид нарт ийм одоо 1-р игнэг ингээд битүү машин зогссон ирнэ байгаад л идэх тий. Тэгэд хөдөлгөөн саад болдгүй ийм газрууд 22 хэсэг газар байна гэж бодох хэрэгтэй. Жишээлбэл би жишээ болгоод хэлээ л да. Битэлцээ өршөөний гудамж энэ тий. Цэрэндэржийн гудамж тий. Эхлээд урд шүү дээ. Тэрний хоёр талаар зорчих хэсгийн хоёр талаар автомашин байнга зогсдог. Тэнд байгаад л тийм баг. Тэнд ерөөсө бусдын хөдөлгөөн саад болдгүй. Тэнд нэгтлээ хэдийг нэг л хоёр игнэ. Тий эсвэл тэгээс хоёр игнэ. Хөдөлгөөний эрчим урсгал нь өөрөө тэрнгүүр автомашин тийм жигцэлдэх тийм боломжгүй. Тийшээ орон сууц руу орно. 40-50 мянгатын. Тэрнээс гар 1-р игнэн зогсох боломжтой. Тэнгүү тэнд яаж юм гэхээр тавьчаад ингээд тэнд нөгөө худалдаа яадаг нөгөө хүмүүс байдаг шүү үйлчлэгээний язруу. Тэдний машинууд ингээд зогсож чинь тэгээд өдөржин байж байгаа. Тэрийг төлбөртэй олгочих бол би тийш очихгүй да нэг үйл нэг хаалга руу хаа цайны газар ч юм уу орлоо гэхэд машин тавих газар байх. Тэгэхээр тэрийг төлбөртэй олгочихгүй хүмүүс юу яадаг л да удаан тавихгүй шүү зогцвол тэгэж өглөөнөөс орой болтол тэгэхээр тэнд ингээд тэр зогсоолыг хариуцдаг төлбөр авдаг нэг хүмүүсийг ажилуулад эхлэх юм бол хүмүүс ирээд хэрэгцээнийхээ ирээд зогсчоол хөдөлгөөл зогсчоол иргэд зогсоолтой болох байхгүй тэнд нэг байгаа хэдэн машин зогсдгийг нэг за 40 машин гэхэд 40 машин өдөрч ингээд эзэглэхгүй л гэсэн тэгэхээр нийтдээ Улаанбаатар хотын 1-р нэг гэсэн тэгэж ерөөсөй ойлгож болохгүй тэг юм бол нэг гач юм болно шүү Яг зөв асуулт асуул. Зөв асуулт. Тэмдэг тэмдэглэлээ байлгах чинь. Бусад орчихсан юм байна л да. Ер нь ийм байна л да. Энэ дээр бас зургууд байж. Бусад орнд 1-р игнэг ингээд өнгөөр ялгцсан байд. Дөрөвж дээ. Цагаан өнгө нь оршин суугчдын шөнийн цагт хэр маш бага юутэй.
төлбөртэй. Цэнхэр өнгө нь тэнд байгаа ажилчдын нөгөө ойр орчмынх нь. Тэн дээр зогсвол үл өндөр төлбөртэй. Богино хугацаанд машины тавиад авал ав тий. Ногоон өнгө нь болохоор дунд зэргийн буюу өшөө баг төлбөртэй. Энэ болохоор зочдын тэн дээрээ үйлчлүүлж байгаа юм байна. Ингээд тэрэндээ хяналт тавиад явчих юм бол энэ асуудлыг бид нар шийдчихнэ. Нөгөө хориглон торгоно гэсэн үг биш шүү дээ энэ чинь. Жохо ийм нэг мис ажилбар хийгээл тэгэл энэ асуудлуудыг шийдэх юм боломжтой байж байгаа юм. Одоо тэр саяны таны хэлдэг маш олон телевизийн сувгуудаар энэ ачааллын мэдээлэл гаргадаг болсон шүү дээ. Одоо шийдвэл Innovation 911-ээс сув. Тэрэн дээр өглөө ингээд хороолын уртлын үйлчлэгийн төвүүдийн замуудыг харж хад 11 цаг болж хад дэлгүүр хийсэн юм жидэг хүн ерөн том цөөхөндөө. За тэгэхэд л одоо тэр эхлэлгүүрийг тойрсон хэдэн зохицолууд тэгээ тэр хороолын тэр зам саяны энэ ярьж байгаа цэрэн дөржингүүд бол хэдэн зам дүрччихв шүү. Тэгвэл хүмүүс бүгд ажилтай гэртээ арайч дэлгүүр хийх цаг болоогүй гэдэг та. Тэгвэл тэгээд дэлгүүр хийх цаг нь одоо юу гэдэг нэгээс эхэллээ гэж бодоход тэргээр үүсгэлүүлж байгаа нь үүсгэлүүлэгч маань ерөөсөө юу болчиход байгаа цогцоол болчиход байгаа юм нөхцөл байдал бол байнга байж байгаа юм. Тэр нь одоо энэ тэр худалдаа үйлчлэгийн ажил үйлчлэгийг эхэлж байгаа үйлчлэгийн хүмүүстээ өөрсдөн ч гэсэн одоо ямар ч нэгэн тийм нэг эдийн засгийн хувьд бол хорхор л. Тэргээр үйлчлэгч хүмүүс цогцоолгүй бол одоо үйлчлэхгүй шүү дээ. Тэгэл нэг хийгээд ийнэ л гэсэн үг байхгүй. Тэгээд цогцоолын асуудлыг шийдэдэг ч юм уу ядахтаа л үйлчлүүлэгчдийн тоо хүртэл нэмэгдэх юм боломжтой гэж байна. Ийм нэг зураг байна л та энэ дээр. Инээдэнтэй ч юм шиг. Энэ хороолын нэг мянган нэрийн барааны дэлгүүр гэдэг шүү дээ. За тийм байна. Тэрний хойдлих. Хойдлих. Биш яг тэр биш нөгөө юуны амтны дэлгүүрүүд гэдэг шүү дээ. Тийм нөгөө хөшөөний. Тэнд энэ хороолын доторх зам нь сөрөг хөдөлгөөнтэй хоёр игнээсэн байхгүй юу? Тэгэнгүүт нь энэ нэгтлийн игнэнд нь ингээ машина зогсчдаг. Тэгдэг үстэй тий. Тэнгүүд нэг игнээ үлдэнгүүд хоёр талаас яраа ингээдтэй ингээ уулздаг. Уулздаг. Тэгээд энэ тэнд нөгөө хэрүүл модлын машин. Хэрэлдээ зогсчдаг тий. Энэ юурээсээ байх боломжгүй зохицуулдаг байхгүй. Тэгсэн чинь энэ хоёр игнээг гурван игнээ болгоод өргөсгсөн чинь хоёр талаар нь дахиад зогсонгуудаа голт нь ачаа хэрэлдээ зогсчдаг болсон. Энэ зурган дээр бид нар ч нөгөө ингээд банк камер юмнуудтай явж ийн ингээд хараад явж идэг. Тэгсэн тэгэд энэ асуудлыг байхгүй болгоход яах ёстой вэ гэдэг асуудал урагч юм л да. Тэг ингээд судалгаа хийгээд үзсэн чинь Улаанбаатар хотод энэ хороолын доторх хөдөлгөөнийг нэг чигийн болгочвол энэ асуудал бүрэн шийдэх чинь. Тэртээр нэгдүгээр нэг игнэнд нь зогсон тий, жолооч нар зогсон. А нэг игнэнд нь нэг урдаас нь сөрж орж ирэхгүй. Йоо, тэмдгээр хязгаарлалцсан учраас ерөөсөө чигээрээ мөргөлдөх юм байна. Хороол доторх замыг нэг игнэтэй болгох гэдэг. Нэг чигийн болгох гэдэг. Нэг чигийн. Тий. Тэнгүүд хөдөлгөөний нэг чигийн зохион байгуулалтанд оруулснаар нэг хороол доторх хөдөлгөөн. Энэ бас тогтоолт тусцсан байгаа. Тусцсан байгаа. Тусцсан байгаа. Зогсоолын боломжууд 50% нэмэгдээд одоогоор орон сууцны хороол доторх зорчихсгийн 75% сөрөг хөдөлгөөнтэй. Ярс бүгд сөрөг хөдөлгөөнтэй. Бүгд хэрвэл та нар ингээд сонсож байгаа юмс тусцсастаа өөрсдийнхээ ингээд хороолыг бодоод үзнэ. Дандаа сөрөг хөдөлгөөнтэй. Дандаа ингээд урд урдаасаа ингээд мөргөлдөж тулж ингээд хэрвэлтэй. Энэ хэрвэл байхгүй. Чөлөөтэй зорчихно. Айдтай. Наад чи бас гизүү шүү. Ягаад гэхээр жолооч нар хороол доторх зам байтугай энэ гол зам дээр дөрмөө барьж явдаг шүү дээ. Тэгэхээр хороол доторх зам бол ер нь дөрмгөө явдаг л зам шүү дээ. Иргэдийн хяналт маш чухал. Иргэд мэдээлэл одоо юу нийслэлийн төвжирлийг сааруулах ажлын хэсгээс бас иргэдээс авах тэр мэдээллийн аппликейшн одоо хийж эхэлж байгаа юм байна. Тэгэхээр одоо Facebook дээр нөгөө paparazzi traffic гэдэг групп байдаг шүү дээ. Тэр байж болж гин. А сүүлийн үед хэд хэдэн нөхдөд дарах хэмжээ авсан тийм нэг ноцтой. А тэр аппликейшн яаж юм бэл иргэд өөрсдөө зурга явуулаад тэгээд манай энд ингээд энэ юм жолооч ингээд энэ ерөөсө хэцүү юм аа гэд бодоод ингээд энийг болохгүй ядаргаатай манайхан дасахгүй гэж ерөөсө болохгүй дасна сурна өөрсдөнд нь энэ таатай байх болно гэдэг юм. Одоо энэс хойш ингээд гарч байгаа төвжирлийг сааруулах энэ үйл ажиллагаан дээр гарч байгаа юмнууд бол аль болохоор хоригдсон иргэдийн нөгөө бохиндуулсан хим хэмжээнуудыг багасгах аль болохоор ингээд зөв зөвхөн байгуултанд хийгээд энэний үр дүн танаас иргэд наалдах юм аа гэдгийг л сайн а ойлгуулсны эцэст эдгээр хийх юм уу ажиллагаанууд явагдаад байгаа хэрэг үү. За ийм байж байна. Тэр авто зогсоолын ашиглалтыг сайжруулах дээр би нэг зүйлийг бүр ингээд жишээ болгоод асуумаар байгаа. Ялангуяа энэ төрийн байгууллагууд их гардаг. Төрийн байгууллагын нөгөө төрийн аль багч нь өөртөө хөлийн ирт очингуудаа зогсоолоод үргэж байж чад. Одоо ярина шүү дээ. Нөгөө үйлчлэгээ авах гэж байгаа хүмүүс нь зогсоолгүй болчиход байдаг. Тэгэхээр энийг яаж зохицуулах юм? За одоо би ярина. Төрийн аль багчдыг ад үзэж байгаа юм биш. Гэхдээ яг энэ бол зөв жишээ. Бодтой байгаа жишээ шүү. Энэ ингэж байгаа. Гэхдээ юу одоо энд чинь иргэд төрийн аль багч гэх ийм боломж байхгүй шүү дээ. Ерөөсөө л
төвжирэл автомашин гэдэг чинь өөрөөс нэг л зүйл байна тий. Бид нар энэний эсрэгэл тэмцээд байна. Иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг төрийн болон хувийн үйлчлэлийн байгууллага авц зогсоолын асуудлыг шийдэх гэсэн ийм зарлт орж байгаа. Энэ дэр зөвхөн их тойрогийн дотор ихлэ өнөөдрийн байдлаар 286 төрийн байгууллага байдаг. 28993 албаагчтай. Тэдгээрийн 11,000 нь нийтийн тээврээр одоо бүр нарийн 11,402. 4,698 нь явганаар нэг ойрхон байдаг. 12,893 нь хувийн автомашинаараа 3 км-с 10 км-ийн дотор ирдэг. 12,000 машин хотын төвд ирэнгүүдээ төрийн байгууллагын гадаа машинаа тавиад иргэд зогсох газар байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг яаж шийдэж байгаа юм гэхээр ерөөсөө одоо би энэ зөвхөн төрийн байгууллага гэхгүй. Худалдаа үйлчлэгээний газрууд дээр бас ялгаагүй. Ийч л харагдаж байгаа байхгүй. Би дахиад нэг зураг үзүүлээ л дээ. Би бол энэ дэлгэц рүү ч нөхчдөг байж тийм. Харин та эрт өгсөн болов уу? Харин тийм уучлаарай. Би ингээ харагдчих واخ гэдэг. Энэ хороолын доторх зам. Хороолын биш. Хороолын нэг үйлчлэгээний цэгүүд хажуугийн зам байна. Тийм энд ингээд одоо зогсоолн дүүрсэн байгаа. Зогсоолн дүүрсэн байгаа. Цаана нэг ч хүн явгүй юм байхгүй. Наад зам нь нэг ч хүн байхгүй. Цаг эрт байна гэсэн үг. Цаг эрт. Энэ 8:30 минутаас 9 цагийн хооронд авсан зураг. Гэт нэг судалгаа хийгээл манайхан ч ингээд яваад идэг. Тэг ингээд зураг аваад яаж. Тэгсэн чинь энэ хүмүүс яасан гэхээр нөгөө юунууд төлөөлөгч. За одоо би хэлээд үү энэ дээр хэлээд үү. За энэ дээр ингэж байгаа. 60% нь авто зохиол орчмын байгууллага компани ажилтны буюу лангуу төлөөлөгчдөр. 60% нь. Тэнгүүдээ 10% нь эзэдүүдийнх нь. Тэнд ингээд компани, мампан юм зэрэг удирдах хүмүүс байдаг. 5% нь хүн хүмүүс машины зохиол дээр нөгөө багаж ангойлгоч л худалдаа яваа. Аимс готл, пам дээр өмөрцөй зараад сууж идэг штеп. Энэ байгаа байхгүй. Тэгэхээр эдгээр ингээд дүүрчхээр нөгөө иргэд чин дэлгүүр онгонгууд ирээ зогсох газар байхгүй. Нэгдүгээр игнэн 50 нөгөө ачлтынх нь ачаад аваа явчихна. Тэг ингээд нэг үүл ойлголцох энэ дээр хин юу хийх гээд байгаа. Ингээд насаараа зодолтой цуух юм уу зүгээр гэдэг асуудлыг байхгүй болгохын тулд энэ зохицуултыг хийж байгаа юм. Хэрвээ энэ зохицуултыг хийхдээ яах вэ гэхээр худалдаа үйлчлэгээний газар төрийн албаагчдын байгууллагын зохицуулын 30% нь тухайн байгууллагын ажилчин албаагчдын 70% нь уучлаарай чөлөөтэй байж байгаа. Энд иргэд чи ирэх юм. Тэгэх юм бол та бид нэр одоо нэг газар руу очиход машина тавиал гарна шүү. Чөлөөтэй байна. Одоо энэ дээр би дахиад нэг тоо хэлэдэг юм. Тоо хэлэдэг энэ ийм тоо байгаа. Нийт жолооч нарын 25-аас зогсоол хайж 15-аас 20 минут явдаг. 300-аас 500 м замыг зогсоол хайхтай тий. 10-аас 15 км цагийн хурдтайгаар туулж хөдөлгөөнд цаад учруулдаг. Тэгэхээр бид нарт зогсоол хайж байгаа жолооч нарыг хэдийн ирээ замыг ямар хугацаатай туулдгүй яагаад зогсоол олддгүй. Тэгээд дээр нь эдгээрийн 13% нь л 15-аас 20 минутын дотор зогсоолоо олж амжилттай бусд нь олддгүй. Тэгж байгаа л залхаал 50 ачуулна. Тэгэхээр энэ зохицуулын асуудлыг иймэрхүү байдлаар энэ бол зүгээр зохион байгуулалтын асуудал л да. Энэ дээр зохицуул байгуулалт, төсвөөс төдөн дөөрөг, ажилчин төдөн дөөрөг, камер төдөн дөөрөг гэх юм байхгүй. Энэ дээр байгууллагуудтай зохицуулт хийгээл иргэдийн хурлын төрөвлөгчдийн тогтоол гарна. Тогтоолын дагуу үйл ажиллагаагаа явуулаад хяналт шалгалтаа тавиалгахэд энэ асуудал зэгцэрн байгаа зохицуул дээр л хуваарлалт хийх гээд байна да. Тэгэхээр зохицуул дээр хуваарлалт хийх гэснээр энэ амралтын өдрүүдээр төлбөртэй зохицуулуудыг ер нь чөлөөлж болохгүй. Би дахиад наадах чинь яг орцсон байна. Орцсон байна тий. Ороо чөлөөлч. Тэгвэл бидний зовлонгод бүгд орсон байгаа. За одоо энэ дээр би нэг зурга. Одоо нэг байгууллага төрийн байгууллагын гадна талын зохицуул хийж байгаа. За та зурга хайжа. Тэр орон цаг хэмнэд бүхэл дараагаас нэг зүйл асуу. За олчлаа. За бүхэн ярьц. Юу замын цагтаа энэ гол улсруудад төр бит зохицуулт хийхгүй боллоо гэд нэг үдэ явцсан л та. Тэгээд юу болж байна чи нөгөө зохицуулт хийж ижил бид нар ч бас төгжрлийг нэг гитлээд байгаа шүү дээ. Яагаад ийм шийдвэр гаргаад байна? Гэхдээ энэ одоо 2018 оны 1 дугаар хөвлөлттэй шүү дээ. Нас барсан гэмтсэн хүн, нас барсан хүн бол одоо 76.1 хэдэн хувиар те нас бусад гэмтсэн хүмүүс нь 20 гаруй хувиар буурсан. Тэгээ энэ юутай холбоотой байна гэхээр бид нар энэ хяналт шалгалт руугаа энэ хэдийгээр аль багчт маань одоо хүрцгүй байгаа ч гэсэн хяналт шалгалт руугаа эрчимжүүлсэний үр дүнд цагдаагийн байгууллага ийм тоон хүрлээ л дээ. Тэгэхээр энэ хуулиар хүлээсэн
үүргээ биелүүлээгүй, биелүүлснийхээ төлөө ингэж энэ амжилтанд хүрлээ шүү дээ. Тэгвэл цаана хуулиар хүлээсэн үүр байхгүй байхгүй, тэр төвчрөл одоо тэр сахилгахгүй хариуцлахгүй жолооч нарын дөрмөө мэдхгүй дүрмч бас үйл ажиллагаанаас үүссэн төвчрлийг арилгах үүр бид нарт байхгүй. Зөвөр засгийн газрын гүшүүн хууль зүйн сайдын баталсан журмын дагуу бид нар 5 тохиолдолд тэр хөдөлгөөнийг орж зохицуулах юм үүрэгтэй байна гэх. Тэгэхээр тэр үүрэг рүүгээ явнаа. За үнэхээр юм болж хөтлөхгүй одоо төрийн тусгай хамгаалалт явдаг энэ уулзрууд бол бид нар орхиогүй шүү дээ. Гэтэл манай цагдаа нар бол тухайн уулзраас бүр гараа явчихж байгаа юм биш. Одоо яг энэ хүмүүсийн гарах гэдэг нөгөө шар тэмдэглэл те. Тэрний хэрэгжилтийг бид нар тэнд хангуулах гэж манай цагдаа нар зохицуултаасаа татгалзаж яг хуулиар хүлээсэн үүрэг рүүгээ орж тэрийг зөрчсөн иргэдэд хариуцлага тооцож бид нар ажиллаж байгаа. За ингэхдээ бас камераар хариуцлага тооцож जैन. Дээрээс нь бас одоо камераар хариуцлага тооцож болохгүй те. Заавал хүний одоо шалгах шаардлага байдаг тийм зөрчлүүд байна л да. Одоо шийдвэрлэл согтуулж гэдэг юм уу те. Хэд ядарсуудыг тэрэгж болооч байгаас. А ийм зүйлүүдийг бид нар тэр уулзруудаар хяналт шаардлага тогтоохын тулд одоо аль паагчтай ингээд бүлэг болгон тэнд чинь ажиллаулж энэ уулзруудаар бид нар нэг уулзрыг одоо Улаанбаатар хотод 30-аад уулзрыг бид нар сонгож аваад тэр уулзруудаар энэ нөхдүүдэд ажиллаулж нэгдлэмж өрн тогтооч. Тэгэхээр энэ дээр бас л төрөний миний хэлэх гээд байгаа юм. Бид нар дандаа л ингээд ер нь бол энэ императив арга хэмжээний үүч ер нь хариуцлага тооцсон торгон те жоргонл гэсэн юм байгаа шүү дээ. А тэгвэл бид нар иргэдийн хамтарч ажиллаач гэдэг. Саяны одоо бидний тэр бафрас трафик цахим цагдаа гэдэг булангуудаар бидэрт мэдээлэл өгмөр байна те. Тэгээд өрчөгч нь байна, болчих хэрэгтэй байна. Тэгэх юм бол одоо манай тэр цагдаа нар яг хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээд явах юм бол өшөө энэ зам тэр бас тэргийг бууруулах боломж харагдаад байна шүү. Тийм учраас бид нэг уулзраас цагдаагаа гаргаж байгаа. Зарим нэг уулзраас шүү. Тэгээд тэнд өрчөгч нарт хариуцлага тооцож байгаа. Өрчөгч нь одоо нөгөө нэг бид нар ингээд энэ өрчөөд байгаа хүмүүс чинь бидний ихийг өрчөөд байгаа шүү. Бидний аюулгүй явах, бидний одоо төгжөөс саатлахгүй явах, зам тэр бас дутдахгүй байх энэ нөхцөлүүдийг тэр хүмүүс мөсгэхэд байгаа байхгүй. Тийм учраас цагдаа нараа гаргацсан юм биш. Хяналт шалгалтаа уулзрын гол төгөж биш. Гадна талд нь зөрчигч нартай хариуцлага тооцож ингэж явж байгаа. Энэ үрдэн бас тодорхой хэмжээнд зарим нэг уулзруудаар тээр гарч ийн л да. Тэр нөгөө нэг байшааш удаан хугацаагаар нэг 30-40 минут хөдөлжөрчдөг байсан уулзруудаар ингээд хараад хяналт шалгал тавиад ирэхээр хөөс нөгөө уулзрч төгжрэхийг болчихож байгаа. Одоо ингээд дээрэс нь нэг камера тавиад одоо энэ нөгөө байсаг хийж байгаа тавиад гэх юм бол өшөөч юм юу харагдчих ирээдүйн одоо аштайхан болчих. За за таны зураг руу оръё. За зураг руу оръё. Нэг л их зураг үзүүлээ. Гэвь энэ яг нөгөө бажит байдал юм байна. Бажит хийж ажиглалт уу. Ингээд нэг агаараас ингээд тэх бах ингээх бах гэд ийм байс ингээд яриад ах боломжгүй юм л та. Энд төрийн байгууллага байгаа. Энэ наан ачлтын тэмдэг байж байгаа. Засахыг хэрэгэлсэн. Нэмэлт тэмдэгтэй. Төрийн байгууллага энэ бүтэн сая өдөр нэгч машин байхгүй. А наан энэ хоригдсан тэмдэг доор энд нь цайны хоолны газар байж байгаа. Энэ хүмүүс битүү зогссон. Тэгээд наанаас нэг их ачаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг зөвшөөрөх үднээс энэ тогтоолд төр нэг ийм зүйлтэй байж байгаа. Заалт байж байгаа. Авц зогсоолыг амралтын өдрүүдээр ашиглах нь дугаарыг хязгаарлалтгүй хөдөлгөөний хитчаалыг болох өөр нэг юм боломж юм. Сүүлийн үед нийслэл хотын замын хөдөлгөөний сүүлийн үед за энэ яг хөө миний нэг тайлбар юунууд энэ. Иймд амралтын өдрүүдээр болон ажлын цаг дууснаас хойш төр захиргааны болон бусад байгууллагын авц зогсоолыг төлбөргүй болгож нийлттэй болгох ажлыг зохион байгуулах. Нөгөө сул байгаа л гэдэг зогсоол. Тэгээл нөгөө аюултай газар, эвгүй газар, нөгөө хоригдсан газар чинь дандаа эрсдэлтэй газрууд байгаа шүү дээ. Бусдын хөдөлгөөн саад очруулдаг. Энэ үеэр бүх зогсоолуудыг нийлттэй төлбөргүй болгоё. Гэхдээ зогсоол төлбөртэй байх хэвээр. Гэхдээ ийм үеэр төлбөргүй болгоё л гэсэн юм. Ийм гэдэг нь амралтын өдрүүд. Амралтын өдрүүдээр, баяр ёслолын үеүүдээр нөгөө байгууллагууд амарсан ирнэ. Хөдөлгөөний эрчим эрс нэмэгддэг шүү дээ. Амрангуудаа ингээд бүх юм агаад байж дээ. Яг нэг ачаалалтаа тойрол ачаалалтаа тааруулаад менежмент хийх гэдэг нь шүү дээ. Одоо жишээлбэл өнгөрсөн жил нөгөө үнэлгүүд нэгдсэн шүү дээ. Ханиа томоо дэгдээд нэг айхтар болоход зэрэг томчуудын тасгаас ор суллаад хөвгдөл үүсүүлж байсан. Гэхдээ л ер нь бол агаар нэг. Ер нь агаар нэг. За энэ дээр нэг юм тусгай хэрэгцсэн. Юу асуух юмд ч орсон уу ороогүй юу? Энэ хөдөлгөөний урсгалыг уян хатан болгох нэг асуудал хэрэгжих явуулсан. За тэрний үгс үг гэхээр би энэ дээр уншаа тайлбарлачих. Хөдөлгөөний урсгалыг уян хатан болгох замын хөдөлгөөний урсгалын ачааллыг харгалз эгнээний тоог өөрчлөх аргачлалыг ажил тарах цуглах цагуудаар зохион байгуулах. Одоо ингээд лагер гарангууд хүмүүс гарангууд хойноос өглөө 8 цаг эсвэл 10 11 цаг хүртэл зөвхөн хойноос урагшаа явж байгаа хоёр игнээ замд битүү. Энтэл нь сул чөлөөтэй. Өглөө одоо инх тайвны гүр давангууд урагшаа игнээ сул. Сул хойшоо ерөөсөө ингээд битүү тий. Тэгэхээр энийг олон улсын хэллэгэн нөгөө трафик зипер гэдэг юм л да. Зипер бүр тэр игнээ сольдог тийм машин байдгийг цахилгаан төвчны
дарааллаар гэсэн үг шүү дээ. Тийм машин байдаг. Яг тэр тэр дарааллаар хийдэг. А энэ чинь өөрөөр хэлбэл одоо юу гэж ойлгуулмаар энэ ер нь бол хойноос ингээд хийх нээлттэй. Хөрөнгө хийгнэ гэж орчуулдаг юм байна. Бас 6 игнээ чарчих хэсэг байж тээ. Нэг одоо эсрэг хөдөлгөөнтэй. За энэ эсрэг хөдөлгөөний 3 игнээ нь өглөө 8-аас 9 цаг 30 минутын хооронд ийшээ ачаал авдığım байна. А энэ тал нь болохоор нөгөө нэг оршин суугчд байдаг учраас ачаал авдаг юм. Тийм учраас хөрөнгө хийгнэ ийшээ 1 игнээгээр зохион байгуулад а ийшээ 5 игнээгээр зохион байгуулж. Бусад оронд бол энийг одоо яаж тавьсан бэ гэхээр нөгөө 6 игнэн дээр гэрэл төхөө тавиал. Тэгээ нөгөө хоригдсан хоригдсан гэж ногоо могоо асаачдаг штэ бид нар одоо бас нэг харсан штэ энэ тэнд явж байхдаа. Тэр юм бол зохион байгуулалт. А солонгос болонгос болохоор бүр нөгөө иргэцэн зохицуулт нарсан иргэдэд айхтар хамгаалдаг бас учраас заавал хөдөлгөөний урсгал чиглэлийг өөрчилдөг байна л да. А энийг бол асууд том тийм зүгээр гэрэлэн төхөөгөөр тий. Одоо энэ эсрэг хөдөлгөөнтэй 6 игнэ чарчих хэсгийг эсрэг хөдөлгөөнтэй одоо 4 игнэ чарчих хэсэг болгосоор гэсэн. Нэг чиг 5 игнэгээр чарчаад эсрэг хөдөлгөөндөө 1 игнэж очно. Ийм хөрөнгө хийгнээл энэ энийг хөгжилтэй орнууд дээр энэ нөгөө зипер хийдэг нөгөө түмбиг зиперлж ингэж хийдэг машин байдгийг. Одоо энэнгээр яах вэ гэхээр ерөөсөө энэ ингэж чигээрээ яваал ихний энэ 1 игнэ хэсэг бол ийшээ болгоод 3 болгоод ингэж дурдуураа оруулаад аруулаа араараа энэ бол замаа ачаалттай үед өргөн болгоод хөрөнгө хийгнээл гэсэн. Ачаалтгүй байгаа замаа л нарийн болгочиход байна л гэсэн юм шүү дээ. Тэгэнгүүт ингэж асууж бол энийг энэ машин үнэтэй манайх яах юм гээд асуулт гараад ирж байгаа юм тий. Энийг одоо худалдаж авах юм уу? Дахиад нөгөө төсөөлөл солонгосчууд ингэж шийдсэн байж байгаа. Нөгөө түмбнүүд ээдг чтэй манай цагдаа нарт ээдг энэ нэг одоо нам шиг нэг гэж байгаа чи. Юу хунцэр нөгөө түмбнүүд конус хэлбэрийн тэрийг портер дээр ачаал ерөөсө нэг нэгээр ингээл цуглаал буулгаал өглөө. Тэгэл арийн дахиж ачиж байгаа л нөгөө тийш ингээл буулгаал ингээл явчих. Хөдөлгөөний ирчин ирс сулрчиж байгаа. Тэгээ энэ зохицуулт манай зам дээр тохирох уу? Манай зам чинь зарим талаараа өргөсч байгаа гинт нарийн болоод явчихдаг. Тэгээ нарийн хэсэг дээр буцаад нөгөө төвжирэл нь үүсэх юм биш үү? Тийм дэрэг. Зохицуулт. Энэ талаар замууд дээр. Энэ тал дээр тоо баримтууд маш их байна. Энэ замууд дээр ингэсэн, энэ замууд дээр ингэх боломжтой. Жишээлбэл хит их задгаа ингээд тавьд өгчих юм бол нөгөө уулзвар дээр ирэнгүүдээ нөгөө гэрлэн төхөний хачааллыг даахгүй шүү дээ. Тэндээ ингээд багшралтай зогсчихно гэсэн үг байхгүй. Тэгэхээр ийм боломжтой уулзваруудыг гаргасан ийм юмнууд судалгаанууд байж байгаа. Бизнес төрөө бүгд судалгаан дээр суурилагданаа. Нотлоготой байна, баталгаатай байна, агаар юм байж болохгүй. Энэ эргээд үр дүн гарна. Үр дүнгийн одоо энэ тогтоолын төсөл хэрэгжээл, тогтоол хэрэгжээл эхлэх юм бол судлаачд энэ рүү орчихно. Ийм байсан, ийм байсан. Одоо ийм байж чинь, тийм байж чинь. Япончууд юм уу, бус зарим орнд ийм байдаг л дээ. Зүүн гарт иш ирэх юм уу, одоо чигээрээ явахыг хориглон ч гэдэг юм уу, тэмдэг ингээд тавьчдаг. Тэнгүүдээ тэрний доор энэ тэмдэг 10 хоногийн дараа үйлчилж эхэлнэ. Тэнгүүд нэг хүмүүс чи яваал энэ, яваал энэ. За энэ 10 хоногийн дараа бид нар ингэж явах юм биш үү, ийшээ явахгүй, чи тийшээ явахдаа ингэх юм байна. Гэт хүмүүс бүгд ингээд өөрсдийнхөө нэг амьдралын цагийн цагандаа ингээд менежмент хийж чинь бүх юма зохицуулж чинь 10 хоногийн дараа авлаа тэнд хэнийг ч хараах юм байхгүй хинч тэнд уулзвар дээр яд гашгичих юм байхгүй бахирлах юм байхгүй ингээд бүх юм яг голдрлоор явчих чинь. Тэгээ одоо энэ тогтоолыг хэрэгжүүлэхэд энэ зохицуултуудыг хэрэгжүүлэхэд иргэдийн оролцоо маш их чухал юм байна. За мэдээлэл түгээх бас их чухал юм байна. Хизээнээс юм бүхэн ажил хэрэг болох юм бэ. Энэ одоо өнөөдөр иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар тогтоолын төсөл нь танилцагдсан, дэмжигдсэн. А гэхдээ энэ дээр бид нар одоо дараагийн үе хэр тогтоолын төсөл гаргахаас өмнө энийг хийх технологиудыг бид нар гаргаж ирнэ. Энийг хийхдээ ингэн, энийг хийхдээ ингэн бүх юм бэлтэн гэсэн үг. Шуурхгүй гэсэн үг л дээ. Тэгээд эргээд хүмүүс бухимдаал ингээл тэгээч ингээч ингээч одоо зүүн гарт тийшээ ирэх хөдөлгөөн уг нь айгүй зөв хийх ёстой байсан тэрийг. Гэхдээ нэг жоохон жоохон алдаанууд төвчээргүй зан бусад бас нөлөөллүүд байсан баг. Ямар нэгэн нөлөөллүүд гадны. Тэгээд тэрнээс болоод татгалцсан тийм үү? Цаг хугацааны үед буруу үедээ туршсан гэж боддог. Хэдэн сард ийм. Намар яг нэг оргил ачаад эхлэх гэж хахад 100 турших байсан юм уу? 100 турших байсан. Ямар ч хэлсэн нөгөө юу байдаг штэ. Одоо энэ дээр байдгийн энэ баруун зүүн юу зүүн эргэлтийг хориглоход энэ пи төрн юу төрн гэж энэ тэмдгүүд ийм. Зайлшгүй байх шир шаардлагатай. Энэ зүүн гарын хөдөлгөөнийг хориглсан үед мэдээлэл өгч идэг ийм салшгүй нэг элемент нь байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл за цэцэгтэй уулзвараа зүүн гарт тийшээ ирэхийг хориглчлаа тий. Тэнгүүд P төрний юм юу төрн тэмдэг байх хэрэгтэй байх. Өөрөөр хэлбэл тэр тэмдгийн дагуу 200 м яваад би зүүн гарт тийшээ эргэж болох юм байна гэдэг. Ингээ харчаад тэрнгөөрөө ирэх гэж байх хэрэгтэй.
гих мэтлэнгийн би зүгээр нэг юм л ярьлаа шүү дээ. За бидний цаг ер нь дуусах төгөж байна. Төгсгөлд нь өнөөдрийн тэргүүлэгчийн хурал дээр хөндөгдсөн нэг асуудлаар та өхнө хувийн байр суурийг сонирхмоор байна. Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах чиглэлээр би даасан бүтэц байгуулах ёстой гэсэн ийм байр суурийг зарим төлөвлөгөөд эхэлж байгаа харагдана лээ. Тэгээ чи замын цаг даан байна, зам дээврийн яам нь байна, авто замын газар гээд би даасан тустай агентлагын нэг ийм олон байгууллагууд байхад заавал ягаад ийм би даасан бүтэц хэрэгтэй юм бэ? Дахиад эн чинь нөгөө нэг зардал юм байл нөгөө бүтэц данхана гэдэг тэр шүмжлэлийг л сонсох юм шиг. Ийм бүтэц юу хэрэгтэй юм? Зөв миний хувийн бодлыг сонсож байгаа бол энэ цаг нь халиучтай болсон гэж ингэж харж байна. Одоо шийдэл цагдаагийн байгууллагын одоо би цагдаагийн байгууллагын ажилтан шүү дээ. Тэгвэл би цагдааг ажиллах юм шүү. За тэр үрслэн сэргийлэх, тэр судлах, шинжлэх те тооцоо судлага энийг бүх өөр байгууллага хийдэг. Одоо зөвхөн Солонгос гэчихэл одоо зам тээврийн нөгөө ослыг судлах үндэсний хүрээлэн гэдэг том юм байгууллагатай шүү. Тэгэд энэ байгууллагуудаас нь цагдаагийн хүчний байгууллагууд энэ бусад энэ агентлагууд руу чиглэл өгч дээ. Тэр ийм байгууллагууд бол байгуулагдах цаг нь бол аль одоо энэ чиглэл чиглэлээр хариуцсан нь одоо цагдаагийн замын цагдаагийн байгууллагыг бол одоо хөдөлгөөний хөдөлгөөлийг хангах зам төв төлөвлөсөн шиг энэ ажил энэ үүрэгтэй байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлээр ийм үйл ажиллагаа явуулах байгуулах бол маш зөвлөж гэж ингэж харж байна. Миний хувьд. А миний хувьд бол зүгээр хувийн үзэл бодол гэхээс илүү нөхцөл байдлыг үнэлсэн үйл ажиллагаа хийх нь зүйтэй гэж бодож байна л да. Тэр яг би даасан бүтцэнд тэр би даасан нэгжийг оруулах нь бол зайлшгүй шаардлагатай. Жишээлбэл бид нэр 2 сарын өмнөөс эхлээд за бараг сар гарны өмнөөс эхлээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн орлын даргын дэргэд замын хөдөлгөөний аюулгүй байдал, төвчрлийн чиглэлээр хот төлөвлөлт иргэдийн оролцооч гэдэг юм уу эсвэл нийтийн тээврийн зохион байгуулалт дээр эрдэмтдийн баг байгуулсан, зөвлөл байгуулсан, дандаа судлаач эрдэмтэд. За энэ судлаач эрдэмтэдтэй бид нар мэдээж эдгээр бол тодорхой хэмжээгээр яг бусад орнд олон улсын одоо нэр хүндтэй сургуулиудад төгссөн доктор, профессор, магистр зэрэгтэй ийм хүмүүс байж байгаа. Тэгэхээр эдрээс юу хүсэж чинь гэхээр ерөөсөө бид нар хүмүүст юу гаргаж өгөх гэж чинь гэхээр бид нарт ямар нэгэн тийм одоо улс төрийнч гэдэг юм уу ямар нэгэн тийм ашиг сонирхол эдийн засгийн ашиг сонирхол байхгүй. Яг тэгвэл бүгд мэрэгчлэлтэй, бүгд сонирхолтой. А энийг одоо гаргахгүй бол өөр хизээ гарах. Цаг үе нь одоо ийж хүмүүс зарим нэг байдлаар аюу удаашралтай энэ төвчрэл нэг боож өглөө гэдэг шиг юм байна. Тэгэхээр энэ баг маань юу гэхээр судалгаан дээр суурилсан шийдлүүд одоо энэ дотор зарим нэг шийдлүүд нь явж байгаа. Шийдлүүдийг бид нар гаргаж тавина. Энийг зөвшөөрүүлнэ. Заавал зөвшөөрүүлнэ. Тэгжээж энэ хотыг бид нар тайван амгалан болгохгүй бол зүгээр нэг одоо юу гэдэг зам өргөсгөөд юм уу? Эсвэл зүгээр нэг юу шин зам гүүр барьснараа энэ төвжрэл бол саарахгүй зүгээр тэр бол байх ёстой юмнуудын нэг хэдий боловч яг цаг үеийн хувьд бол судлаач эрдэмтэд бол энийг өшөө их хэл мэдээлэлээр бас нилээ ярьж байгаа шүү дээ юм байна. Тэгэхээр иймэрхүү шийдлүүдийг л ирээдүүл хүлээж ийн гэсэн үг. За баярлалаа. За ингэж үзэгчтэй бидэнд оногдсон цаг дууслаа. Тэгээд Улаанбаатар хотын автозамын төвжирлийг бууруулах чиглэлээр нийслэл иргэдийн хурлын тогтоолд туссан зохицуулалтуудын талаар та бүхэнд за замын сайдын газрын гэмтэргээс урьдчилан сэргийлэх хэлтсийн дараа цагдаагийн хурандаа бөхөд за мөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарганд зөвлөх замын хөдөлгөөний аюулгүй байдлын ассоциацийн тэргүүн инхтер нар мэдээлэл өглөө. Тэгээд та бүхэнд маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Та бүхэнд бас маш их баярлалаа. Энэ төвжирлийг сааруулах чиглэлээр сая бүхөө дарга хийсэн иргэдийн оролцоо чухал гэдэг. Тэгэхээр яг энэ хийж байгаа үйл ажиллагаануудыг бид нар иргэдэд ойлгуулах чиглэлээр за хамгийн их ойрхон байдлыг сошиалс эхлээд та нартай бас ингэж ойрхон явуулна гэдэгт бол миний хувьд баяртай баярлж байгаа илэрхийлж байна.